Гэрийн минь хажуугаар энэ зам өнгөрдөг. Тэгээд би боддог юм. Тэр сэтгэл гутрал маань арилаагүй бол үнэхээр би амиа хорлохыг хүссэн бол энэ замын хурд сааруулах гадаргуудаагаар дайран гарч болох байсан. Тэгээд замын баруун талд байх зогсох хэсэг зогсоод бүх зүйлийг дуусгаж болох л байсан гэж. Энэ бүхэн 2006 онд эхэлсэн юм. Дүүтэйгээ хэдэн жилийн турш героин, кокаин хэрэглэн дүрсгүүцсэний дараа миний хэн байсан? Эсвэл хэн болох гэж байсан нь өөрт минь таалагдаагүй. Гэсэн ч би буцах зам байгаа гэж бодохгүй байлаа. Би дүүтэйгээ подвалд амьдарч байснаа санддаг. Бид галзуу ихээр хүсч эхэлсэн. Бид татаагүй 48 цаг болж байв. Тэгээд надад хар тамхи агаар ус шиг л их хэрэгтэй мэт санагдаж эхэлсэн. Бидэнд хар тамхи өгдөг хүмүүсийн нэг бидний Levi's jean сулгаалаад Мексикийн нэг мафт өгөөд оронд нь хитэн ууд героин авч болох юм гэсэн. Би үнэхээр айж байсан. Одоо бодоод байхны би өөрийнхөөсөө илүүтэйгээр дүүгийнхээ амьдралын төлөө маш их айж байсан. Би дондолтоос гарахаар хичээж явах үедээ эхэндээ ер нь ганцаараа байдгүй. Таны олон нөхөр тантай хамт байдаг. Хэсэг хугацааны дараа та найзуудаа нэг нэг нэр нь алдаж эхэлнэ. Надад айц л байсан. Нэг өдөр бидний гэртээ ирэхэд гэрт юу болоод байгааг би ойлгоогүй. Бид гэр бүлээрээ тойрцуулаа. Гэрийнхэн маань бүгдээрээ энэ мансууруулах бодисын талаар ярилцмаар байна гэсэн. Тэд хэрхэн бидний энэ үйлдэлээ зогсоож чадах талаар бидэнтэй ярилцаж эхэлсэн юм. Одоо би тэдэнд худлаа ярьж байснаа санддаг. Надад үнэхээр хүчтэй нөлөөсөн зүйл нь миний хамгийн бага эрэгтэй дүжээр юм байсан юм. Тэр юу болоод байгааг хангалттай ойлгох насанд хүрээгүй байсныг би мэдэж байсан. Харин тэр над руу хараад ахыгаа л эргүүлж авмаар байна гэж хэлж байсан. Тухайн мөчөөс миний өөрийгөө өөрчлөх үйл явц эхэлсэн. Тэгээд би донтолтоос ангижрах хөтөлбөрт анхоочсон юм. Тэр ангид байгаа хүмүүс нэг л амглан байгааг би анзаарсан. Мөн тэд жаргалтай харагдж байла. Харин би дотоод гонхтой байсан. Надад маш олон ичгүүртэй зүйл байсан. Би яг л бурхны хайрыг мэдрэх эрхгүй нэгэн мэт надад мэдрэгдэж байв. Харин тэднийг алхам хоёрыг эхлэх үед миний сүнслэг эдгэрэлт эхэлсэн юм. Энэ нь надад үнэхээр гайхалтай санагдаж эхэлсэн. Өршөөхдөх ямар нэг арга байгаа эсэхийг би мэдхийг хүсэж байсан. Учир нь би хариулт ирэхгүй бол ийм найдвар огт байхгүй юм байна гэж хүлээн зөвшөөрөхөөр хатуу шийдсэн байлаа. Хариулт үнэхээр ирэх болов. Тэр хүн нэгэн шүн намайг өвдөг сөгдөн суух үед үгээр тайлбарлахын аргагүй тийм онцгой мэдрэмж төрсөн. Амнаас минь ямар ч үг гарахгүй байв. Учир нь би хайрыг агуу ихээр мэдэрч байлаа. Тэр мэдрэмж 10 минут орчим үргэлж ирсэн юм. Би сүсэг бишрэлтэй сууж байсан ба гайхалтай амар амгалангийн агуу мэдрэмжийг мэдэрсэн. Тэр хүн мэдрэмжийг би амьдралдаа өмнө хизээч мэдэрч байгаагүй. Тэр мөчл миний донтолтоос ангижрахын эхлэл байсан. Надад ирсэн бүх юм сайхан болно гэсэн мэдрэмжээс л эхэлсэн юм. Аврагч үнэхээр байдаг. Thank you.